Ачаага 얼마야? 여기 beef 얼마야? 5천 원이에요. 아, 치킨? 네. За, ингээд хөөрхөн байгаа үсттэй. Ингээл ийм гоё залуучууд, ингээл манай залуучууд бол ажил хийхгүй ангайгаал юу ажиллаж мэдэхгүй юу вэ, 35 нас үрлээд тэтгэврээ авъя гэх шиг хэвээ тэнэгт ч өгч л шүү. Яаж тэгэж тэгчгээд улс эх орноо бүтээн байгуулна, эх орон ийм байх ёстой энэ тэр гээд шааш тэнэг юм яриад хэвээ юугаа ч хийж чадахгүй 35 настай эмэгтэй эрэгтэйгүү би доор нь юу гэж бичээд байгаа нь тэгвэл үхээ үх үх би тэгж л бичсэн. Өөр арга байхгүй ш. Яагаад тэгж байгаа юм чинь 30 хэдэн настай юу яриад байгаа юм бэ? 30 хэдэн настай тэгээд тэтгэвэрт гармаар байна. Тэтгэврээр яг хөө тоглоом шоглоом байж болно л даа. Тэгэхдээ тоглоом тоотон дээр тийм тэнэг юм гэж юу байдаг юм бэ? Ийм гоё хараа. Ингээл тэгэл энэ хараа shrimp 10,000 гэж байна. Аа, энд ингээд 8 гэж шарцсан. За, одоо ингээл ирж байна даа. За, би нэг доошогоо явах юм. Яа. 떡볶이, 떡볶이 байна. Оо, банш. Хөөрхөн хараа дандаа эрчүүд байгаа үстэй. Манайх дандаа хүүхнүүд нь ажилладаг. Тэгсэн чинь юу вэ? Туркэд гэсэн өстө дандаа эрэгтэйчүүд нь. Жинхэнэ залхуугийн тулан биш дээ манайхаа яг үнэнийг хэлэхэд. Ёстой махаа зулгааж, маягаа зулгаад л ажиллаад яг хоо мөрөөрөө л хоолоо олоод идэж байна. Дээрэмчид шиг биш. Тэгэл одоо хичнээн тэр бум төгрөгөө мэдэхгүй. Ястай нэг мэдсэн чинь тэр бум төгрөгтэй болцсон байлаа штэ гэд ингээд байгаа бас нэгэн хүмүүсийг энэ тэр би гайхаад байх юм. Яа. За, тэр ч яг хэл амаа билүүлээд тэгээ олдог юм байгаа биз. Хэн ч хэлж чадахгүй, халдаж чадахгүй, халдашгүй дархан эрэгтэй юм шиг. Тэгэхдээ дотроо бүгд л дургуутсаж байгаа ш. За, энэ хараа ингээд хувцас хунар нь энэ гоё чихэрлэг төмөс. Энэ чи бас идэхээр гоё эд юм бэлээ. Вау, nice. Энэ бас нэг энийг дараа иднэ. Ингээд. За, энийг сайхан бутлаа. Шингэлээд ай энэ чинь нөгөө чихэртэй холиод хийдэг. Усан үзэм. 안녕하세요. Гүзээлзгэнэ нь байна. 5000 юм байна. Гоё. Аа, энэ нөгөө нэг элсэн чихрээ буцалгаж байна. Гоё байгаа үстэй. Хөөх юм. Би эднэрийг харахаар өстой. Үнэхээр юм бахархдаг ш. Эх орон тэгээд энийг хэмжээд одоо дэмжиж өгөх ёстой байхгүй юу?